Энэ хүн урсгал усанда ховч суугаач мөнгө тэнгэрийг хилэгнүүлж хууль жаргалыг зөрчсөн болохоор тэлж хүлэн хүрээ тайруулж толгойн чавчин олонд чэрлүүлнэ. Хата! Хата! Агуй хата! Би өгсөн хамтлаг байна. Наад нэр шаардлага байна. Сар толгойн минь үдээж баатар чирэгтээ оруулно. Төгөл би үхэн өгтлэн байлт хүр хамаа өмнө дайрыг. Хуу чангчан, уучилж болно. Халах ястай хүнийг 3-4 удаа баатар чирэгт оруулж болно. Гавь явай болвол үхэс нөлтрүүлнэ. Төгвөл баатар чирэгт оруулчиха. Төшигд мөргий, төшигд мөргий. Ханта, та данж өршөнгүй байна. Би энэ тэлж байсныг хараад олон явдлыг санчлаа. Өшөөчхө. Дөнгө зүүд өнгөрсөн хүн Дайны баатар болох нь дамжиг. Ханта! Алтан улсын мянган жанжин бас ирчих. Ная, ноё дахлагчийг алтан чатар цугларж, алтан улсын элчийг тос гэж жарлаг. За! Би бол алтан улсын элч. Тэмүүд нь чи сөгдөд залгуул хаарна. Хой, хоош ирэх. Ям үзэж, нүд эгүүгч нь бодож. Нэг удаа уучлаа. Сөгдөд, сөгдөд, сөгдөд. Юу нэрсээ? Манай яша вангийн төвчнийг мэдлүүч. Мэдхгүй. Тэр нь ямар хүн болчих вэ? Ямар сонь нүртэй? Болч юм уу, балан амтан. Вангийн жүжин бол ялгшгүй баатар жанжин. Эдгэ 30 өмнө тэрэг дайчилан үнэгэн даваад буудлаад та нартай шидүү талтай ичиж байна. Вангийн хүсэл харин мэдлвэл. Миний хошоочжив ял ахагийн үүсээ бого сууж болсон нөгөө вангийн хошаа юу? Тэрнийг сонсчихсэн. Тэр 15 өмнө тэрэг дайчилж шандагаас тусална. Манай 45 өмнө шилдэг тэрэг үнэгэн даваад цануустай шидүү талтай ихэр хүлээж байна. Ямар уу? Айчлаа үстэ. Бараа эмээдээ хурдан дутаа! Бэти чайч! Үндэн би энэ нусыг садруулсан агуу айсан юм а. Гэтэл манай алтан улсын аншвай вангийн жүжин хумсаа нуусан өчүүхэн амтан пи бишээ гэж надаар хэлүүлсэн. Тэмүүч! Алтан улсыг ануу талай гэвэл та нар нэг атах хэлсэл дэдий. Тэмээ тойлоо тэнгэт гарна гэж хэлсэж байхгүй! Энэ сты засуржин надад толгойг туулчихин. Надаа юу өлсөө гэдгээ мэдүүлээ. Хади хади надад толгойг туулчих. Хади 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 хади. Тансга тагаан тхала асгаж ачаага хонголоод одоогоор үнгэн даваар март вангийн дэвжний чиргэн байдлуулж амцгаалсан өмнө тэдэнтэй байлтыг жаахан цааш толгой. Бошуул. За, энэ хөр ванган жүжин өлчөн хүлээд суух цааш. Ирэ. За. Мянга аваа сайн байгаа үү? Таны харагдал болчихсноос хойш. Ямар сайн байх вэ дээ? Нэнг аугаа, чивит хоэр бүр хэдаав, би үжиж гарсаа. Хэн удаа чи гэрчинд үхчан өрүүх гэж монгол хаан тусад ерсэн биш. Харин гэрчин чуудыг хурдан ялг дарсай гэж хүсэж ерсэн. Алтан улсын чангшан Туушан ийгийн давуулаг цэргийн үжнээнд өдрүүлж Монгол цэрэгтэй шийдвэрт байлдаан хийгэсэн сануулх нь Туйлийн сод мэргэн байлдах бодлого байжээ. Гэтэл хүнээм буруу сонгож хэрэгэлснээс
Чингис хаан туйгийн ашиггүй байсан байтал харин их хэрэгэл гарлаа. Ингээд нэг удаа нэ эрэлтэг зориг оюун ухаан ид хүчнээс оролцон үнэгэн даваанд явагдаж гэжээ. Томосайна, тэтнээ дэргэд бид нээрэн мэлгэр салайн нэг эдэс түтэд юм байш. Хаанта, алтан улсан дучин түмэн жирэхтэй, бид архун түмэн жирэхтэй. Хаанта, хүчлэн байлх гуудай, елж бийлгүй. Жа, өнөөдөр би энд ясан тэвэж, хоячи хүмүүсээр үшуға абуулх бишвэн, үнэгэн даваг давэж, хожимын хүмүүст нэр алтран дурсуулна. Гэшвай, дундан байгаа тэр хүмбэл түмүүжин. Эд түмэн морчирг томолж, болгайгийн түрүүгін бәрі. Болгай. Чергөө төвдірүүдін дарахан манай давуулыг. Бид ясанч чергөөн салгаж төмүүжіне эдэш болж болгай. Тушаңи чангшангийн чергөөн төвдірүүдін дарах арга. Ха, өнөрчсай арга. Хэй, хэгүүч би тэрнэй мүхін дохгай. Бид үнгін даваару бухсалар дохтал бол манай нэг чирг жүрчидийн дүргін сәдмей тум. Арван түмэн ерчиргээрэн, тэдэнэ арван түмэн түмэн жиргий дайр бэнэ, хэрм гарсэн чинэ. Энгээд ялагдуэн, өөрин дорэй бөөрэй дан бамт хэргээ. Мүхлээ, нэний үхгээ сайдгүй түм баатар чирг хавайну, тана хайну айн. Манай өмөн байна, манай сүрвэн дахи илүү байна шо. Тэд нэдгэр талайшыг, эдний жүвүүл жалмар гэжина. Таанырал, таанар айну. Өнөөдөр, би таанарын хүчинээр өнгэн даваг давж, вангэн жүүжинээ чиргийн тугүй болаж, үшу хорсулан авч, осал дормжлаа айрлагна. Асара, жа, хаммэн үхшу чиргар дайр, жа. Мұхлай, жөв! Жа, орымның нөмчін дәйчіл шамғал! Жа, жылма! Жа, үмін баатыр чіргей дагуулж, дан сүдмар чапчықмыз, дәйтіне түмчіл ғуру дәйр! Жа, мұңғыл үхін баатыр үүгді, мүнг түнгірін мұхүшгүй сүр, таныр шит үшін олық күйм, алтыр ғавия байгуулық чанг үлсо! Дәйр! Өшөөд жиргаа, дайс нэг дар жараа. Thank you.
жанматал мошоч чиргээ хаяандан хаяад чуд төвийн чирэг рүү дээргэв. За. За. Мохлай. За, намчдыг гарч орго. Намчда, уршда. Вангийн жоожины төгөөг бужай. Баатруудаа дайраа! Амба! Вангийн жоожины төвийн чиг сам орчихлаа. Баатар чиргүүд дарагчлаа шүү дээ. Наяа, бичгтэн чирэг бэлтгэ. Хоштын чирэг бэлтгэ. Баатар чирэг бас дайраад гарда. Чиг аваад ир. Чиг авчра. Тайцхан агуутагаа хайцсан. Цэлэмч нь бүр мохчих уу? Би зөрчдийн амгчил болсон Баатар Жанжин. Ванкын үүдүгийн нэрээр та нарыг ураач байна. Төв тугаа өгөөж авъя дээрээ. Монголчуудын мандаж мөхгүй энэ байлдаа нар тогтооно. Эхтэн чирэг дээрээ. Thank you.
гарч бай. Чиргэн багшаа, хүн тамил чадууд Вангын хуурсагийн 15 том чирэг юу дээ тодхой юм? Вангын хуурсагийн 15 том чирэг дотаа шигчээ. Юу? Туудаа жигт юм автан. Үхэхэл ахгүй нэг дээрэ.元帅，元帅，元帅，元帅！怎么来？金戈萨还没叫多少天？怎么来呀？金戈萨还没叫多少天？Эдний хараа 100 жилийн өмнө зөрчимчүүд яагаад мянгад орн цуршиж чадсныг би мэдлээ. Харамсалтай нь ийм баатар чөөм болж Вангийн хуусаа хуусаагүй мэтээ амьтад харин олширжээ. Алтуу улсын нэг үеийн ноёхол түүх болж үлдлээ. Нянгадорн удалгүй манай Монголын баатар морь чиргийн нутаг дэвсгэр болно да. Жаа амгалан уу? Хурдан хэлээ. Өнгөн даваанай байдаа. Юу болов? Ядагч. Юу? Яшай чиргийн багш хошоот ноён болоод чирэг жахагч бүр улсын төлөө өргөжжээ. Манай 30 түмэн их чиргийн хүрд өнгөн даваа өргөжжээ. Чиргэн төвлөрлөн байлтвал ялан гисэн биш үү? Бүр л тэр мөхөгшин төнөг төвшин ягийн гаргасан арга. Улсын хүчнийг бүр үгүй хийчихлээ. Хаантай? Шийдвэрт байдаа хийх нь ч үгүй. Ганч хүнөө буруу хэрэгсэнд байна. Юу? Хоёр талын чирэг үнгэн даваанд үхэцсэх юм байдаа хийж ихэд Вангийн хуршаа тусалсангүй мөртөө 15 түмэн чиргээ дагуулад дутаасан. Монголчууд хөрийнхөө тоонд нэхэн үрэхэд тэр харьяа 15 түмэн их чиргээ монголчуудын хотхон дор орхоод дутаасан. Тэр хаа байна уу? Сураг тасарсан. Одоо бас нэгэн сураг тасарлаа. Хуша хоо баруун нийслэлийг орхоод сураг тасарсан. Вангийн хуша бас цэрэгэн хаяад сураг тасарчихлаа. Хаанта хуша хоо дунд нийслэлд ирээд байна. Тэр хаанаас яаж уулзах бол? Сайд хуша хоо хаантад долож байна. Чи цэрэгэн хохруулж бэхлэстэй алдсан болохоор уучлаачгүй ялтай. Буумлж өгөхгүй юу тарьж ирсэн юм? Хаанта сайдрын олон удаа өвхий сансаа Өчүүхэн аймаа юу л болох вэ? Ганчин хаантны бодож төр гүрнэн бодчин шүү. Хаанта энэ үгийг бүү итгэ. Хушаху үххэсэн айгаад байлцсангүйгээр шаншид дутаасан. Уучлашгүй ялтай. Хушаху
чамд бас хэлгүүг байна уу? Ханта, Вангийн хууша дүүжи Чанжану хоёрын ихчэр чан сэргэлсэн үгээс болж Ушабу, Танжу, Танжу, Фужу, Юнэ, Дүншин, Байдаа чиний хойно анаасан алдсанаас сайд миний сахин амгаачсан баруун нийслэл даатун их далайн дунд үнчин арал болж Домучин арам түмэн ихчэргээр манай 7000 чиг өсөлж Би хаантан танай Монголын өсрүүч хүчний хамгаалалтын төлөөс чиргэн дайсан бүсэлдэж шатдсан хаантан тодмо. Энчинэ үнэн үү? Хаантан дайлтгий. Хушаху бар үтсэн туулай шиг дайсан тутаач ардад харин өлөн чонч болсон. Ялагдсан хэрэг нь өнгөрсөн газар болгон хүн алж гал тавина хөнгө тонсон. Манай алтан улсын хуйлар бол хушахуй чавчвал таарна. Ханта. Миний 7000 чирэг өшөөтөн дайсны дарах дунд ам хүнэс адуумал болоосын үнэн учир тариул мөр гачхтлаас олсон ялдал. Энэ нь бас алгадах ял болоход хүрвэл буруу арга дурдаж алтан усын 40 түмэн шилдэг чиргийн үнэгэн даваад өргөдүүлсэн туушаагийг яаж ялвал таарна вэ? Хата үнэгэн даваанаа байлдаанд Вангийн хуушаагаас болоод ялгдсан чоншаантай хамаагүй. Хушаху гадвал дайсны бараагаар дутагтад чавэрлэл болгож болно. Ханта, сайдын өчүүхэн эмийг хаантан бэттэхвэ. Хэлэмаа билүүтэг эрдэмтэй байфу жаншин шин алтан улсын хамгаа чадны гэж юу? Ханта, сайдын. Марга хэрэггүй. Өнгөн даваанаа байлдаанд бид хүн тохирж, 100 жилийн бацуур минь өрлөө өчийн хооронд болжээ. Монголын морт зэрэг балгасыг эзлэн газар булааж, уулан нардах балгадыг эрхшээжээ. Тангад бас бидний хажисан дээр нутарч баруун гацгаар барчин төгшөртэй боллоо. Төгшөртэй цагт төчмөл хэрэгтэй. Хуушахуугийг авах ялаас хэлтрүүлээ. Чи ялан гавьяагаар тайлахыг бодоорой. Хаантны хэшил мөргий. Хаанаа энэ учрыг дахиж ярилгаангүй. Илгдсэн жанжны алхад амархан. Хаан над одоо дайсны ухруулах бодлого чухал байна. Гав Ярач та. Ханта, одоо нийслэлд хамгаалах бол хамаг чухлаа. Одоогоор чирэг томилж хойлоо чавчаал бомтын сэргийлүүлэн хамгаалвал таарна. Зөвшөөрье. Вангинга, хушаху, зүүхү гочи. Жаа. Вангингангийн зүүн гарын дэд яншоогаар төмөлнө. Захарх яншоо зүүху гоочи хитэн зэргийг жолооч. Хойлогийн сахин хамгаал. Хуушахуугийн баруун гарын дэд яншоогаар төмөлнө. Чавча бомтыг сахин хамгаал. Харта баруун шугамны зэргийг хамгаалсан чухал. Лодон бол алтан усын үүсэн мандсан ороо. Эрхэн сайд зүсийн сангд томилж зэргийлэлтэй чангатхан дунд нийтэд тогтуулуул таарна. Тэмүүжин дэд нийсэл хуйнынгийг дайрв уу? Тайнаагүй. Хан би харин тушааныгийн дээд нислийн гадна Тэмүүжинтэй шийдвэрт байлдан хийх байхаг сонсын. Тара! Тара! Чэнжа. Хэрчээ. Ванинга. Ванинга. Энэ удаа сэргээлт түнших хөл шүү. Хуушаахгүй чамд тус болохгүй юм аа. Хамтдаа туухгаа чигээр дан зэрэг алтан улстай санаа нийлэхгүй. Тийм болохоор жолоодох эрхээ чи хайсан тэрэн тушаачх үл дээр байхаа. Тэгвэл туухгаа чи нэгэтгэлээр байсантай тэмтэж Дотор зуурын зөвлөлтөй дайны тохиолын саатахаас сэргэж болно. Гүрнэ явдал хүмүүн хараачлагтай. Эжин намын чирэг захар гэсэн чинь. Би төмнө өмнө дайрж төрийн төлөө үргэлжлэх ёстой. Чаншаан явах хэрэггүй. Яв, яв! Хотел! Яв! Анта, мянганыг дадагчирлаа. Үгүй ээ.
жаал жавчарлаа гэн шүү. Нар Чингис хаан золгож байна. За, бас бас. Хөөр жирэгдэг хайрагчаа шинэлэг тарсныг минь уучлаарай. Ирээ, ирээ. Эдгээр жалхай иргэдэг яаж шидэх юм нүжээрээ? Бид нар чинь хотын иргэд биш үү? Тийм ээ. Алтан улсын жиргээ дутааж явсны дараа эд мод чатан барьж монгол жиргээ эсвэргүүцсэн чинь чирэгтэй өөргүй шүү дээ. Яа, сонсчи! Мод чин, төмөр чин, шавар чин, төмөр хайлуулагч, мөнгөний дархан, шаажин самын дархан, булсан дархан, суулган дархан, жаа, тийжээ очоод жоцоо! Сонсуу! Би дахиад нэг хэлье. Мод чин, төмөр чин, шавар чин, хурдлаа! Урчууд бүр тийжээ очоод жоцоо! Илээ хаалгаа. Энэ чинь яг гэж байна. Урчуудын бүр Монгол даваачна. Бусдын ална. Яв! Одоо! Одоо! Яв! Одоо, одоо! Бор байна уу юу? Хой! Чи, тийшээ! Тийшээ яваа! Жучаа, мянган янжанаа татаж гаргасан хүнийг дууд жавчараа. За! Мянган жанжа, тэр хүний нааш нь ирүүл. Яваа! Чи юу дархалж чадна уу? Мянган жанжин олны дундаас татж гаргасан юм чинэ. Юу хийх юм мэдэх байлгүй. Энэ сүх байжаа мод хагалтдаг бай. Мод чи штэ. Тийм ээ. Тийм мод чин. Мод чин гинэ. Энийг аваад яваа. Чи, чи шаш. Хүнэ амьдралын хамгийн дээд чингэл нь юу? А? Чинха, чи хэлжүүж. Би бол худалдаачин. Даян дэлхийг тойрч танцаг сайхан өнг бүжмжийг сонирхож явах нь хүнэ амьдралын хамгийн дээд чингэл мөн гэж үздэг юм. Жуча, чи хэлжүүж. Миний үзэхээр хаврын орон дулаан, намрын налгар өдр бүргдөө суулгаж, нохоогоо дагуулад, ахтын хурдаар ав хийж гандан дүүрэн харж ирэх бол хүний амьдралын хамгийн дээд тэнгил. Ханта, таа мэдэж үз. Хүний амьдралын хамгийн дээд чингэл бол чамайг дарж ийсэн, доромжилж, барсаж, гутааж ийсэн хүчрэл дайсна ядаж. Эхнэр хүүхдийн болаагаад гэд хөрөнгөний бомчирх. Тэгээд нуулмсан дунд өдр хоногийн туулах энэ хад суух бол Талмуутхин баатрын хамгийн их чингэл юм. Хаан эцэг сод мэргэн. Ой! Уур борчууд байна уу? А? Яа! Яа! Бастал яа! Мэнгэн ная, чи юу ярих гэж байна уу? Хаата. Хүний амьдралын цэнгэлийн тухай би нэг үзэлтэй ярьмаар байна. За. Хэдэ? Хэтийн үгэл байдаг аа. Эцэгт сайд эдэн шиж үйлчилнэ. Өгшөж чавуу мод сонгож үрлэнэ гэдэг. Тэгэхээр миний үзэхээр Мөнх тэнгэрийн хүчнээр байснаа дарж зархан цолоо мандуулан дэд зүсгээр тавьсан жирийн хүмсийг уучлан өшөөдөг мэргэн эзэд үйлчлэх бол хүний амьдралын хамгийн их цэнгэл болно. Чиний хэлэхээр эдгээр дайсны алхгүй бол таарна уу? Эд бол дайсны чинь даралд орох эрх шүү. Эд миний хүнийг алдсан, олон хүнийг алдсан. Гэтэл та эднийг алгуулаа. Алтан улсын нэн олон ард иргэд мод чатан барьчаа. Таны хүнийг алах болно шүү. Тэгвэл би тэднийг бас ална. Тэгээд бусдын гин жүрхийг үхүүлт тавина. Та алтан улстай хэдийн хүнтэй л мэднэ үү? Тэд харин хүнээр нэг хүний чинь амийг салбал гал голомт чинь халахан дээрээ. Тэгээд би явал таарна уу? Хаан таар. Эдгэр иргэдийн
Олонхийн бүр хятад болоод хятад шүү. Үндэн эд жүчинчүүдэд дургуй байдаг. Эд зөвхөн монголчуудыг ойлгохгүй та. Хаансан таны амьдралд нь юу ачихыг мэдэхгүй мухардах та сая шадан байж босчээ. Хаансан та эднийг уучлавал эн чим ам дамжин уламжлагдаж ард иргэд санаачилгаасан таныг ухтан дагаж алтан усын цэргийг эсэргүүцэж мэдэх юм шүү. Анта мянган авган үг жийтэй хаантан тунгааж болно бодох бишээ. Харин одоогоор шийдвэр гаргавал таарна. Эд хайр бол хятаан хүн. Би монгол хүний сандыг сонсомоор байна. Эдний сануудаг тун жийтэй. Анта эднүсийг өшөөх нь жийтэй. Хаан миний жарлаг эрсхүү байх ёстой. Угаатай чи юу гэж үдж гин? Хаачга алдаагаа мэдэж ятгалгыг сонсгоно. Эжин хүнэ эрхэм суртал мөнгөж татаа тунгаа багш хичээл дээр бидэнд ярьсан юм аа. Хаан миний хүүхэд ноёд ахлахчийн дотор ийм мөргөн ухаантай хүн байгаад би том баяртай байна. Та нар нээр миний алдшийг жандруулахыг сонсонгүй юу? Та нар сонсон. Гэвч сэлхэсэн жүргшэжээ. Та нар намайг Чингис ханаар өргөн төлөктгөө сүмлэгтэйгээ адил өрөө жороогүй биш болчихжээ. Балжин нуурын бэлчгтээ усыг ууж исэн үеигтэйгээ адилаар сэтгэлийн үгэн уудлахан байсан би уурлж. Хүчинжа. За, эдгээр ардыг тавьчих гэд наяа тэлэ. За. Чи тэрний тань нуу. Хэнийг? Нөгөө мод хагалдах хүнийг? Танихгүй. Тэгээд юу тэрний аварсан юм? Тэрэ бичгтэн хүний шинжтэй. Таан та өвгдийн өшөөгөн авахад алтан усны хааныг модон илжгэн дээр хатахгүй байлгүйтэй. Та ирээдүйд дэлхийд дахиныг ноёрох гэнэ дамжиггүй. Улсыг засах эрдэмтэн мэргэд уран дахтаас нэн ирхэнэ. Улсыг засах эрдэмтэн мэргэд ер нь бичгтний доторлог байдаг шүү. Нанга авгай. Чи улсыг засах эрдэмтэн үү? Би юу? Намайг ямар эрдэмтэн гэх юм бэ? Нангад орондоо эрдэмтэн мэргэд тоолошгүй шүү. Тэд наад тусалдаг юм болов? Хаан та нээрэн эрдэмтэн мэргэдэх хүсэж байвал би хэдэн хүн танилцуулж өгье. За тэгэл. Нэг нь хятад хүн ийлэт үзээ. Нөгөө нь хятад хүн гобой. Бас нэг нь бэлтгэл төгссөн бомби сутхууны ашаа чүүчүүжи. Таандарын хэдүүний мэднэ үү? Антар нэрийн сонсож байсан. Нээрэ мэдлэг чадвар хэтийтсэн хүмүүс шүү. Би энэ хэдэн мэргэн хүнийг жаавал олж авах. Бөвдгийг олж авна. Сайша, Вангиа агвай. Яава. Хойлайг алтачай. Йоо. Чавчаал бомтыг. Хүшаху чавчаал бомтыг сахахаар жарах шийдсэн бололтой. Тэр хотын үдэн төмөр хайлуулан чутгаж, хоёжон гажирын тойронд төмөр жангуус ачаад, Монголын мах чиргэн урагшлахыг харгалж, хаантай нь ялалтын чимэг сонсоод тун ханамжтай байсан. Ханамжтай гинэ. Яав. Тэрдээ ингэж яах нь. Муу хард толгоогоо хамгаалах гэсэн арга шүү. Тэр дайсантай тулалдах самаагүй байна. Хүүш ах уу. Боян гамтан. Ханта, тодэй ирлээ. Хаантан дэж алгаж юм. Лашира, тодэй. Шарахчин эдгсэн үү? Өөгөө сайн эдгчихсэн. Сайн. Эндээс дунд нийсэл хүрэхэд
чавчал омтоо суурж ам байна уу? Чи мэднэ үү? Байна. Би энэ хаваараа мал харуулж исэн. Чавчал омтгийг тойрч гардаг нэг жүрв байна. Хаврд руу. Нанкул. Аа. Нар явд ирнэ үү? Нарийнхан жүргээрээ нэг л мар явд ирнэ. Сүнөр явбал чи тэр жамыг олно уу? Олон. Ухай. Чи энэ дүнд. Наяа, мухнаг дууд. За. Тадай, чи ийм их хавьяа байгуулсан юм чинь чамайг алах ялаас хэлтрүүлээ. Чи миний дэрэг дүлдээ. Амь хэлтрүүлсэн ачдам үргэн. Ханта. Мухлай, таны дөрвөн хулаг энэ дүлдэж, дайсантай эсэргүүчлдэж. Үүшаху төмөр айлуулаад, баласны үдэн чутгаж, дайрлт хийхүүгээр шийдж байгаа юм байна. Найханаа битий буулгаа. Тулаг жухаан битий хас. Ошаху маныг төмөр жангуу ташигчглаа гэж баярлж ихтэн би чирэг дагуул тойрж гараад зэжин гомбом тулаад нанку гэж лээ. Тэгээд дутаахан суурь мэддгөө хушаху хоёр талаас нь хавчихчихэ. За. Татаарч удаа. Өвдөн гадна нисчихлээ шүү. Өвөг дээдсэн минь чогчл байгуулсан 100 жилийн уугаа үүлэс хаан миний гарт мөхөн энэ үү? Ханта. Сайд би хантны хүнд найдалгаар хойлоо сахин хамгаалсан болооч. Цанжангийн ятгалгыг сонссонгүй гасаа бэхнэлтэй алдаж чирэг хохруулж төлхөж болохгүй хариуцлагатай. Хантан яллан шикхэм үү? Хата. Вангингаан төр гөрөндөн баларшгүй гавьяатай нэгэн чагийн ялагдлаар гавьяаг нь балж болохгүй. Хаан би мэдэнэ. Вангингаан чи биен тэнтүү жимэл хэрэггүй. Ханта. Тулгам чагтай торгол шанхан тодорхой байвал таарна. Үгүй бол бид яаж цэргийн омгийн хөвчилж татаарч удаа ухруулдаг билээ. Тэгэхээр вангийн ган болоод хуушаахууг ялла шийдэх гэж байна. Ханта. Чэнчанг юу гэж өвө? Вангийн ган хоёр түмэн шадар чирэг дайчир нь хотноос гарч дайсны ухруул. Ялвал ялан гавьяагаар тайж, ялагдвал хоёр ялыг хамтхан шийтгэн. Хүшаху олон удаа ялгсан болохоор алах ялаа шийтгэн. Ханта, сайдри хаан төрийн төлөө хойшгүй зүтгэж ирсэн. Хаантан өршөөл хайрлаж, нутгатай харж, ноглуурай итхимэн зөвшөөрн үү? Олон сайд маргалдах хэрэггүй. Энэ учрыг Вангин Чанхугийн ялснаар болгоё. Вангин ган ял бүлэн дайсныг ухруул. Хошаху тушаалаасан салж нутгтаа харай. Хөшиг мөргөгий. Ханта, лоотун хамгаалах бол бачим толгон болжээ. Төшмөл томилж захархан мож байгуулно. Ярих хэрэггүй. Одоо нийслэлт хүмүүсийн сэтгэл товтор алдаад байна шүү. Аха сай төшмөл томилж лоотунд захархан мож байгуулбал арга зэргийн сэтгэл самур хөшөө. Зарим хүн Вангин ган хошахугаас хол илүү ялтай. Хаан би өршөөл үзүүлж нэхэмжлэхгүй байхад тэр харин бие мэдээд дугаа суухан дээр байха. Тарга! Тарга! Жарим хүнэ өтсийн төгсгөл наач хүрхгүй байха. Чанча ордон таарчга. Үгүй би Вангийн ганг мартуулна. Чанча яах гисэн бай. Надад коммингийн хэр эрдэнгүй ч тэр нэхэр сотлоо байлгүй. Төрийн чаншан гэж яагаад би чин зоргийг өөртөлж өхөн өхтөлж үтгэх ястай. Чанча тэгвэл би танд тань болъё. Oh,
Балгасаа хамт очиж хамтар мөхөн вангийн анг алжуулсан зэрэг сүйтж чи ачиг өшгөр хэрэлд болохгүй шүү хуучаан чи мэдээтэй махвал өөрөө өгчих эснээсээ урсуу сөргөө хулгайч алуу усын шин хаан нийлсэн нанжин нүүлгэж Чингис хаанд итгэл албал чулсаа урсах нэг мэдээрэ хэрэггүй бол алхадаж оройтгүй үгүй надад жаргахгүй бол сая тэрнийг ална Чингис хаан чиргэн оруулж дунд нийслэн